Монгол улсын нийт хүн амын 92% нь цахим сүлжээнд идэвхтэй байдаг. Энэхүү хэрэглээг дагаад технологи ашиглан уйлдаж буй хүчирхийллийн тоо жил бүр нэмэгдэж 2021 онд 4825, 2022 онд 8563 буюу 77.5% өссөн үзүүлэлттэй байна. Судалгаанд хамрагдсан өсвөр насны хоёр хүүхэд тутмын нэг нь онлайнаар танилцсан хүнтэйгээ уулздаг. 10 хүүхэд тутмын 3 нь садар самууныг сурталчилсан мэдээлэлтэй тогтмол тааралддаг байна. Технологи ашиглан үйлдэгдэж буй хүчирхийлэл нь тодорхой орон зайнаас үл хамааран бидний эргэн тойронд дараах хэлбэрээр түгээмэл үйлдэгдэж байна. 1. Кибербуллинг. Цахимаар дээрлэхэх. Энэ нь технологи ашиглан нэг эсвэл бүлэг хүн өөрийгөө хамгаалж чадахгүй хэн нэгэн хохирогчид чиглэсэн балмад үйлдэл, үг хэллэгийг санаатайгаар давтамжтай илгээх. 2. Троллинг. Цахимаар өдөөн хатгах, доромжлох. Өөрийн нэр ус хэн гэдгээ нууцлан цахим орчинд доромжилсан агуулгатай бичвэр нийтлэх. 3. Limited or controlling use of technology. Цахим хэрэглээ орон зайг хянах, хязгаарлах. Бусдыг дарамталж хувийн цахим хэрэглээний нууц үгийг авч харилцаа холбоо мэдээллийг хянах, хязгаарлах, мөшгөх, дарамтлах. 4. Image based abuse. Зураг ашиглан дарамтлах, заналхийлэх. Хохирогчийг хүчирхийлэх, дарамтлах зорилгоор зөвшөөрөлгүй нууцаар бэлгийн сэдэлтэй гэрэл зураг авах, бусадтай хуваалцах, хуваалцахаар заналхийлэх, сүрдүүлэх. 5. Online grooming. Бэлгийн сэдлээр хүүхэдтэй холбоо тогтоох. Хүүхэдтэй харилцаа холбоо үүсгэж бэлгийн харьцаа тогтоох, хүчирхийлэлд бэлтгэх үйл явц. Энэ нь санаатайгаар удаан хугацаанд дасгах байдлаар үйлдэгддэг бэлгийн хүчирхийллийн нэг төрөл. 6. Doxing. Хүний хувийн мэдээллийг зөвшөөрөлгүй олон нийтэд түгээх. Өш онзонгийн сэдлээр бусдын гэр цахим шуудангийн хаяг, утасны дугаар, ажил болон гэр бүлийн гишүүдийн мэдээлэл, хүүхдийн зураг, сургууль зэрэг хувийн мэдээллийг зөвшөөрөлгүйгээр олон нийтэд нийтлэх. 7. Киберстокинг. Цахим орчинд мөшгөх, бусдын өнгөрсөн болоод одоогийн амьдрал, үйлдэл, зан байдлыг хянах, мөрдөх, хүсээгүй байхад нь холбоо тогтоох гэж оролдох, заналхийлэх давтамжтай үйлдэл. Хүчирхийллийн хор уршиг нь сэтгэл зүйн таагүй мэдрэмж, уйтгар гуниг, түгшүүр, айдас, уур хилэн, ичгүүрийг төрүүлдэг. Хохирогчид өөрийгөө үнэлэх үнэлэмж нь буурч байдаг. Сурлагын амжилт буурах, эсвэл мэргэжлийн ур чадвараа алдахад хүргэнэ. Нийгмээс тусгаарлагдах. Айдас, бусдаас ичсэний улмаас найз нөхөд, үе тэнгийнхнээсээ хөндийрч ганцаардмал байдалд орж эхэлдэг. Эрүүл мэндийн хувьд толгой ходоод өвдөх, нойргүйдэх, хоолны дуршил буурах, эсвэл хэт их идэх, ядрах, улмаар архаг хууч өвчтөй болоход хүргэнэ. Сэтгэцийн эрүүл мэндийн асуудал. Амиа хорлох бодол төрөх, бусад сөрөг зан үйлийн өөрчлөлтөнд орох, аюулгүй байдал алдагдана. Нэгэнт технологи ашиглан үйлдэгддэг учраас насанд хүрсэн үед нь хүртэл үргэлжлэх урт хугацааны сөрөг үр дагавартай. Технологи ашиглан үйлдэгдэж буй гендерт суурилсан хүчирхийллээс урьдчилан сэргийлэхийн тулд та юу хийх вэ? Нууц үгээ чаналан хадгалах, бусдад задруулахгүй байх, аюулгүй байдлаа хамгаалах, хувийн мэдээллээ нууцлах, та өөрөө хүний эрхийг хүндэтгэх, эерэг ёс зүйтэй байх. Үл таних зураггүй, тодорхой мэдээлэлгүй хүмүүст хариу бүү өг, холбоо бүү тогтоо. Насан туршаагүй хүүхдэд анхаарал халамж тавих. Өртөх эрсдэлтэй бол нотлох баримтуудыг цуглуулж бэхжүүлэх, заналхийлэл, дарамт шахалт, мөшгөх зэрэг хууль бус үйлдлүүдийн талаар цагдаагийн байгууллагад мэдээллээрэй. Хүчирхийлэл үйлдэгчийг блоклоорой. Хүчирхийллийн эсрэг үндэсний төв. Дэмжигч Азийн сан.